За манай залуу мастер царин дулмын игчмиг 3 дахь дэлхийн аргуудаа орж байна. Игчмиг юу сакины зоож таалтхан байх удаа рамзадын сайдыг нэсэлж байна. За хөмрөөгөө явсан дутуудсан. Мөн дөрөвчтэн улсын аврагын алтан хөнгө медаль. Хилчин спортын тамирчин олон улсын хэмжээний мастер царин дулмын игчмиг 3 дахь дэлхийн аргуудаа орж байна. За зүүн үүрээч энд лав орох юм болч манай игчмигийн үүрээч бас зүүн гүрээч бас эвгүүдэ болно. Зүүндээ унааш чинь ялангуяа зүүн үүрээгээрээ унгаах гэж үзэн. Сакины зоёг зүүн үүрээ лав ороод унгаана штэ. Гол нь өөртөө итгэх ёстой. Ий ачаад иргэчлээ. Ачиж иргээд сакины зоё дамжаад даралт авсан. Нөгөө л яриад идэг босоогоос хөвтэйгэн залгаас. Уул нь хойлоо зүү юм байгаа. Хойлоо ташаа таарахгүй юм байгаа. За, сакины зоо өнөөдөр түрүүлэх гэж ирж байгаа л та.